За, hi guys. Өнөөдөр би яа штэ. Энэ Troll Lobby 3 гэдэг тоглоомыг тоглох чинь. За, одоо шууд энийг даваа явцсан дээр ах. Би нээрээ 50 subscribe хүрвэл шууд live хийж эхэлнэ шүү. Яа. Би өмнө нэр энийг давч үзэж байгаагүй. Гэхдээ одоо ер нь давах гэж оролдлоо. Би олон янзын ер нь бол Troll Tower тоглодог. Нэг бонх Troll Tower-ыг давж исэн. Тэгээ Slap Troll Tower-ыг хоёрыг давж исэн. Яа, нэг хүн аваа яг троллох гэж ирсэн юм гар. А, энэ алга болдгоо юм. Би бол өөрийгөө troll tower дээр ер нь сайн гэж хийж бол чадахгүй. Гэхдээ суух гэж бас хийж чадахгүй. Ер нь бол дунд зэргийн л тоглогч. Би бүр өмнө хаа явснаа л санахгүй. Йоо, яг унах шít. Йоо, guys, энэ зүр худлаа юм байна. Бач энэ дээр wall hop хийж үзье. За, би wall hop хийж чаддгүй юм да гэсэн чи сая хийцэн үү яач. За, ингээд яваад иждээ. Гэс би тэгээ ийшээ яаж явах вэ? Энэ араа энэ troll tower 3 нь аймар зэвүүн. Үгүй би ингээд авчиж байгаа юм бах та. Өө, бити. Йоо, яг унах чинь шít. Үгүй яагаад байгаа юм бэ? За. Хүй. Би яач вэ? Йоо, би амьдрал ингээд дуусчлаа гэж бодсон чи үгүй ээж. Яа. За, дахиж давдаг л байгаа. Би нэр 50 subscribe хүрвэл байгаа штэ нэг live хийн, тэрэн дээр нь болохоор надтай та заа штэ. Энэ troll tower-ыг даван заяа. Бүх янзын troll tower давна. Тэр ба бөө юм болох байхаа. Яах нь та? Байж байгаа. Bye. Thank you. Энэ хүн яг үхлээ хүн. Хүү бити. Яа, за ядаж лийшээ шүү. Би тэгж байгаа wall hop хийж сурна зөө.. Magic шиг. За илүү 50 subscribe special байх шүү. Ай. Хөө би өмнө яаж хүрсэн юм бол? Яа за төгч шүү. За илүү. Би чи энэ цагаанаар яатсан нэ гэд унагаах юм шиг юм шүү. Сайн унагаа би зүгээр шалгаж. За ер нь яг даварлаа. За завчлаа. За энийг даасан, энийг даасан, энийг даасан, энийг даасан, энийг давд, энийг давд. За бичлэг ингээд дууслаа guys. Subscribe дараарай. Subscribe дараарай. Okay, bye.